Шестрин дэд 17 дугаар бүлэг. Төвний хүү Яхошафат төвний оронд хаан болоод Израильд өөрийн байр сууриан бат болов. Тэрээр Юудагийн бүх бэхлэгдсэн хотуудад цэргүүд тавьж, Юудагийн газарт болон эцэг Аасагийнхан эзлэн авсан Ефраимийн хотуудад цэргийн ангиудыг байрлуулв. Яхошафат Баалд мөргөлгүй өөрийн эцэг өвөг Давидын эртний өдрүүдийн жишээг дагаж байсан тул эзэн түүнтэй хамт байв. Харин тэрээр өөрийн эцгийн бурхныг эрэлхийлэн түүний тушаалуудыг дагсан бөгөөд Израилийн адил үйлдэггүй юм. Иймээс эзэн хаанчлалыг түүний мэдэлд оруулж бүх Иуда Яхошафатад алб хувчуур авчирсанд тэрээр үлэмж баялаг нэр хүндтэй байв. Тэрээр эзний замуудаар үлэмж бахархан Иудагаас мөргөлийн өндөрлгүүд болон Ашерагийн модон шонг дахин зайлуулсан юм. Дараа нь хаанчлалынхаа 3-р жилд өөрийнхөө төчмөд болох Иудагийн хотуудад Заах, Бин Хайл, Абадия, Зихария, Нетанил, Микая нарыг тэр илгээв. Мөн тэдний хамт левчүүдийг мөн Шимая, Нетания, Себадия, Асахил, Шимирамот, Йоханатан, Адония, Тобиа, Табадиана гих левчүүдийг мөн тэдний хамт тахилч Илишама, Йохоран нарыг явуулав. Тэд эзний хуулийн номыг өөртөө авч явна. Юутад цаач. Тэд Юутагийн бүх хотуудаар явж арт түмний дунд зав. Юутагийн иргэн тойронд буй бүх улсын хаанчлалууд дээр эзний өгсөн айдас байсан бөгөөд тэд Яхошафатын эсэг дайцсангүй. Филистичүүдийн зарим нь Яхошафатад алба татвар болгон мөнгө бэлэгсэлт авчирв. Мөн арабууд түнд 7700 хуц, 7700 ямаата сүрг өгчээ. Яхошафат улам хүчрхэгжиж, Иудад бэхлэлт цайз болон нөөц хангамжийн хотуудыг барьж байгуулав. Түүнд Иудагийн хотуудад маш их хангамж, мөн Иерусалимд дайчин зоригт ирс байлаа. Энэ нь тэдний эцгүүдийн бүлүүдийн дагуух тэдний жагсаал байв. Иудагаас мянгатын дараг Аадна жанжин болж, түүнтэй хамт 300,000 эрэлхийг дайчд байв. Түүний дараахан жанжин Йоханн болон түүнтэй хамт 280,000 дайчд байв. Түүний дараахан эзний төлөө сайн дураар гарсан Зихрийн хүү Амасия бөгөөд түүнтэй хамт 200,000 эрэлхий дайчд байв. Бениаминаас эрэлхий дайчин Илиада бөгөөд түүнтэй хамт нум бамбайгаар зэвсэглэгдсэн 200,000 дайчд байв. Түүний дараахан Йохозабад бөгөөд түүнтэй хамт дайнд зэвсэглэгдсэн 180,000 дайчд байв. Эдгээр нь бүх Иуда даяар бэхлэгдсэн хотуудад хааны байрлуулсан хүмүүсээс гадна хаанд үйлчилсэн хүмүүс юм.